Инхад мэдхийн бодлом одоо Кокнор төвдийн өндөрлөлтээр байгаа хөшүүд мөнгөөр гол болгосон монголчуудыг Дээд Монгол гэж хэлнэ. Тэгвэл хөшүүд мөнгөөр гол болгосон гэвэл Хэлгэнгийн бүсд газрын монголчууд байна гэсэн тодорхой. Тэгвэл Монгол анх удаа хязгаарлсан энэ төгс үзэх юм бол одоо энэ Өгөөдө хаан үед Өгөөдө хаан нь одоо энэ Бүтэн хаан одоо шар талд сууж одоо Гансу Кокнорыг одоо эзэн хамаарч байсан юм төгсөнтэй. Төгс мөнгөөрлтэй. Юнас мөрөд мөрөд Янусын үед одоо бас монголчууд одоо буян тамир гэх мэт хэлс одоо нэ хөхнөр байсан энэ төрхөнд нэмдэг байна. Энэ дараад бол одоо нэ Омрот Янусын үед Янусын үед дарий. Тэрэг хэмжээд мөрөд Алтан хана үед монголчууд одоо нэ элэт хэмжээ хөхнөр төргөнд дэрсэн ийм төрхөнд нэмдэг байгаа. Гур хамаг зүйл бол одоо нэ Гагангүш хана үед дарий 1630 оноос үйлчээр одо гэгэнгүй шана давхуулгаар дэрэг гэгэнгүй хаан болоод түүний ах ханиг тушаатын давхуулгаар Шинжангаас Кокнорт одоо хөшүүд мөнгөчүүд ирж одоо энэ дээр хөшүүд хаан тусыг байгуулад Кокнор төвдийн эндрийн хоёр хад одоо 80 гаруй жил болсон юм төг бай. Тэгвэл одоо хөшүүд хаан тус мөрснаа дараад Манчингүрнээс эндхийн мөнгөчүүдийг бол мянгана 29 хөшүү болгоо хуваажээ. Энэ 29 хөшүү болгоо хуваахад Божимата эдэнтэд нэгдсэн юм нэр томоо байхгүй нэр дуудлага байхгүй эмэнч нэгдсэн одоо юм локандаг үл шинч нэрч байхгүй ийм ч раас болж байгаа энэ нэр томоо вирасан байсангүй хүмүүс бол эдгэн хэс юу гэх юм авраам нэг хөшөө хөшөөгаараа нэрнэ чи одоо ямар газар ямар хөшөө нэг юм би ийм хөшөө нэг юм тийм хөшөө нэг юм гэж хэлгаш харин нэгдсэн одоо юм нэр дуудлагаар одоо хэлдэг юм байжээ тэгвэл энэ Дээд Монгол гэсэн нэр томоо казгаас эхэлнэ гэх юм уу одоо 10 одоо 8 дугаар зууны одоо сүлчин яса клэд одоо ардын нам яриа дотор алх малмаар одоо энэ үе яриа одоо дуудлага байвалсан одоо гэлэнгийн одоо бол миний бусад газрын монголчууд мэнч одоо сүм хэдийн лам хуургууд эндхийн монголчуудыг одоо яана ерөнхийд нь дээд монгол гэдэг байжээ тэгвэл түүхэн сурвалж бичгээс үзэх юм бол одоо өрд сурвалж бичг болоод одоо энэ сүм хамб ишважирыг бичсэн Кокнор Монголын төвд одоо Дээд Монголын тухайтай тэмдэг байгаа. Энэас нь төвд сурвалж үчигтэй бас одоо Дээд Монголын тухайтай тэмдэг байл. Энэ төвчл бод мянгана энэ Кокнор төвдийн эмдэлдээр энэ чи монголчуудыг одоо Дээд Монгол гэж нэрлэдэг байжээ. Дээд Монголын төвчд одоо Мансийн одоо Монгол хэлний хэл айлгуугаар одоо Дээд Монгол гэж байсан биш. Харин ягна төвдөр одоо Дээд Монгол гэдэг түүний орчуулга гэх юм бол яг Дээд Монгол гэсэн үг байжээ. Ийм ч бас одоо Дээд Монгол гэж дууддаг байсан. Хүнэдраад одоо энэ 19 дугаар зууны одоо сүлч үе 20 дугаар зууны эхнээ үеэр гадаадын бартаа шинжилгчд энэ Кокнор төвдийн эндлгийн монголчуудаар ирэхтэй мөч энэ газрын монголчуудыг ярингад одоо Дээд Монгол гэж нэрлэж яасан. Тэгээ ягаад одоо хүмүүс энэ Дээд Монгол гэж энэ газрын хүмүүсийг нэрлэдэг вэ гэх юм бол нэг л одоо бол ягнаа энэ газрын монголчууд газрын эндлээр далайн төвшнээс энэ дэр газар сууж байгаа. Хоёр дугаар зууны одоо ягнаа бүрхнээ орн яг Дээдийн орн байгаа гэсэн. Гурав дугаар зууны одоо ягнаа энэ Монголын ардын одоо цан батхан дотор одоо усны ахин баруун биеийг одоо дээд газар гэж хэлдэг байсан. Тэмчрээс одоо энэ дээд Монгол гэсэн нэрийн нэрлэлт одоо ийм байна гэж хэлж байгаа.